тэр тал дээр бас олон залуучууд олон нөхрүүдэд олон эрчүүдэдтэй те бас яг эр хүнний үндсэн эр хүн одоо үр хариуцлага ямар чухал байдгаа гэдэг бас хаяа хуваалцдаг. Тийм болохоор миний хувьд жинхэнэ эр хүн байхыг юу гэж үү? Ердөө үр хариуцлага ухамсарладаг тийм түүнийхээ төлөө тууштай явдаг тийм гэр бүлээ эхнэрээ тэгээд үр хөвгүүдээ те хайрладаг тийм тэдний төлөө амьдэрдэг тэр нэгний те эр хүн жинхэнэ хүн байх болов хувьдээ гэж үү? Өнөөдөр цаа тэрний төлөө үр явж байгаа тийм төгөлдөрсөн эр хүн гэдэг нэг ном гараад энэ Монгол иргэд нэлээ яасан шүү дээ. Сонирхлын датаал төгөлдөрсөн эр хүн семинар болоод аяг өрөгөөчтэй семинар өрөгөөчтэй ном байсан тийм. Харин яг тэр төгөлдөрсөн эр хүн номын одоо гол зохиогч дээр нь одоо дэлхийн иргэдийн холбоо гэдэг бас үүсгэн байгуулагч нөгөө доктор Эдвин Луис Кол гэх тэр хүн яг тэгвэл Есүстэй адил болох нь жинхэнэ эр хүн байхыг хэлнэ гэд хэлсэн байт юм болов. Ер нь яг жинхэнэ эр хүн болно гэдэг маань Есүстэй адил болох. Ястам бол энэ талаар та нарыг юу гэж бодчих. Яг л зүгээр өнөөдөр олон хүмүүс амьдралын зорилго байхгүй зүгээр чигэнд авах зүгээр л өдөр бүрийн амьдралын өмрөгөл гэж байгаа. Нэг талаараа тодорхой зорилго байхгүй учраас амьдралынхаа нөгөө нэг хөвчлөнч төр тийм ээ хийж байгаа үйлчлэнч төр зүгээр нэг хийм болчтой. Тэгээ бид нар яг Есүсийн амьдралаас харахаар тодорхой зорилготой амьдрал тийм ээ уусаа би өөрөө хүмүүсийн төлөө өөрийнхөө амийг өгнө гэсэн тийм тодорхой зорилго байсан учраас яг түүнийхөө төлөө илүү яг чадсан юм гэж би хараад байгаа хөө. Тийм учраас яг өнөөгийн эрчүүдийн хувьд тэр одоо би өөрийгөө ч гэсэн зэрэг харсан ч тэр тийм ээ. Тодорхой зорилго яг амьдралын тодорхой зорилго байж аж түүний хэд лөө тууштай явд юм байна. Гэсэн нэг тийр зүйлийг би хараад. Хоёр дахь нь болохоор яг зөвөр юу хараад байгаа гэхээр бас хүмүүсийг одоо жоо хайрлах хайр ч юм уу, гэр бүлийн халамж ч юм уу тийм ээ. Хүмүүсийн төлөө гэсэн тийм сэтгэл байгаа хөө. Зөвхөн өөрийгөө болгох ч юм уу тийм өөрийгөө л одоо юу гэдэг нь эд хөрөнгө явуулч дээр байр суурь явуулч дээр тийм ээ хүч чадлын явуулч дээр эрх мэдлийн явуулч дээр гэдэг өөрийгөө гэхээсээ илүү жоо хүмүүсийн төлөө явсан тэр амьдралын үүднээс л яг тэгж тийм ээ тэр Эдвин Луис Кол гэх хүн яг Есүстэй айлах юм бол хэвээр гэсэн тэр зүйлийг тавьсан юм болоо гэж би бол тэгж л бодоод байна л да. Тэр Есүс үнэхээр одоо ариун зөв амьдарч исэн амьдрал сүйд нь Ромын тэр захирагчдаар очиод би хүнээс буруу болсон гэе нин хүн юу хийсэн бэ гэдэг асуух хэмжээнд хүртэл яригцсан ба. Тэгэхээр би бас Есүсийг тэг зөв амьдсан, эр хүнийхээ хувьд тэ зөв байсан гэдгийг би бас хараад их баярлалаа. Тэгэхээр харин одоо ингээд бид нэр одоогийн эрчүүдээ ингээд яг тэр хэмжүүрээр тодорхойлё тэ. Эрчүүд өөрсдөө тодорхойлох нэг өөр. Эмэгтэйчүүд эрчүүдийг тодорхойлох бас нэг өөр. Нийгэм эрчүүдийг бас юу гэж тодорхойлоод байна гэдэг бас өөр очиад байгаа хэрэг. Тэгэхээр нийгмийн тодорхойлтыг ингээд харах тэр ажил хөдөлмөрийн нийгэм дээр хөдөлмөр эрхлэлтийн харах дээр эмэгтэйчүүд нь илүү хөдөлмөрлжээд тэнгууд ирчүүд юу гэж үнэлэгдэв гэдэг вэ? Ирчүүд залах уу? Гэл ингээл үнэлэгдчихдэг тий. Аа тэгэл гинт хэрэгт холбогдож байгаа байдлыг хардаг. Нийт гинт хэргийн баг 90 гаруй хувь нь ирчүүд гээд. Тэгэд ирчүүд юу вэ? Одоо яа гэдэг хүчрхийлэгч тий одоо хулгайч. Одоо юу ээ дий тий тиймэрхүү одоо дүр зургаар харагдаад байдаг тий. Хэрвээ зан чанарын төлөвшөөгөө чадар өндөртэй хүн бол маш аюултай дайсан юм а гэсэн үг үү? Аюултай дайсан. Зан чанарын төлөвшөөгөө маш өндөр чадвартай хүн бол нийгмийн хувьд ч тэр аюулгүй том дайсан болдог бай. Бид чадвар одоо хамгийн өндөр төвшөлтэй хамгийн одоо маш өндөр одоо байр суурь дээр юм уу альбан төвшөл дээр бид очиж олно. Харин тэр байр суурь альбан төвшөл дээр бид юу үлдээдэг вэ гэдэг нь зан чанар үлдээдэг. Яг. Тийм болохоор яг өнөөдөр ингээд сая утга хэллээ шүү дээ. Өнөөдөр тэ боловсролтой тэ чадртай хүмүүс эргээд ирэх нийгэмд одоо дайсан болдог ач тийм. Тэгэхээр зан чанаргүйгээр яг өнөөдөр энэ нийгэм болоо тийм дутагдж байгаа тийм одоо зөв зан чанартай тийм ирчүүд төр. Тийм болохоор өнөөдөр яг миний хүсэж байгаа бодож байгаа зүйл л тийм. Зан чанар өнөхөр яг тийм бидний бодох ёстой зүйл юм байна тийм. Ард иргэдээ боддог тэр зан чанар тийм зүйл хэрэгтэй байна тийм. Нийгмийнхаа нөхцөл байдлыг хардаг тийм тэр чилийн ерөнхийлөгч сая тэр иргэдэг ямар өндөр үнэл вэ те улсын хөдөлгөөл дэлхийн нийтээр хөдлөл тэгэл өөрөө төс нормоор бүх юм хасаал яг одоо ийм энэ үлгэр дөрөл бол айгүй том сайхан үлгэр дөрөл л шүү. Тийм болохоор гэр бүл чинь яг тийм зүйл байна. Тэгээ аав хүн өөрхөн байр суудаар байж чадахгүй хүүхдүүд бусдын аавыг хартаа хатаардаг. Миний аав ийм байсан. Тэгээ ийм байгаасаа гэж те. Тийм болохоор бид нар бас яг эх хүний хоовд тэг хаан байна тэр газар бид яг гүн цэнэ те үзүүлдэг тэгээд зориулдаг байх хэвээр.
Тэгээд болохоор гэр бүлийн нэг талаа явж байгаа тэр нэг би яг бас тэ их хүн гэж би бас бодоод байна л да. Есүс бид нар бол Христэд итгэгч хүмүүс гэж ярьсан. Тийм ээ бид нар Христэд итгэгч хүмүүс. Тэгэхээр зэрэг олон хүмүүс нэг Есүс Есүс хийхэн тэ Есүс гэж харгалаар л нэг бол туранхай залуу тэ тэгэл нэг ингээл нэг зовцсон царайтай тэ тэгэл хүн амьтанд нэг дээрлхүүсэн тэ тэгэл нэг хүн сайн юм хийжгүй л тэгэл ингээл нэг дугаага явжсэн юм шиг санагдаг л да. Гэтэ миний хувьд бол Есүс бол жинхэнэ нэр хүн байсан гэж үздэг. Есүс гаднах байдлаар нь ч тэр хийжсэн үйл дээрээ ч тэр бол жинхэнэ нэр хүн байсан. Миний бодлоор бол яг усахаар шиг хэрэгтэй байгаа зүйл нь хайр аягад тоо. Хайр. Хайр гэж ярихлаар хүмүүс дандаа өөрсдөө хайрлах тухай бодчих. Ээж аваараа, гэр бүлэрээ хүн болгоноор өөрийгөө хайрлах, уус төрөөрөө тэ бусдад өгдгөө хэрнээ өөртөө авахын тулд тэр л хайр нь ингээд дотн буугчаад харин бусдыг хайрлах, бусдад санаа тавих гэдэг зүйл өдөөсөө байхгүй болчихно. Өөрийг хайрлах чадахгүй байгаа учраас хүмүүс арх ууж байна. Хайрлах чадахгүй өөрийгөө хайрладаг учраас бусдыг тэр хайрлах чадахгүй учраас зогч байна тэ. Миний сая яг ярьж байхад юу ирдэг нэхэр яг Библийн эхлэл номны санаанд орлоо л доо. Эр хүн эцэгхийн өрхөд эхнэртэйгээ нийгэм бий болдгоо гэд. Тэгэхээр тэнд дээр нэг охих гэсэн үг айгүй чухал тавилтын шин надад санагддаг байхгүй. Манай нэг найз ахыхаа тухай ярьжсэн. Манайх одоо 40 хүрлээ. Одоо аав ээжийнхээ нөгөө юунаас асрамжаас салдгүй. Одоо байрныхаа мөнгийг аав ээжээр төлүүлэх юм аа. Машиныхаа бензиныг аав ээжээр төлүүлэх юм аа. Айгүй хэцүү байна гэд. Тэр ах болохоор одоо 40 хүрсэн мөртлөө гэр бүлтэй 2 3 хүүхэдтэй тийм ээ. Гэсэн мөртлөө түрүү явах байсан амьдралын зорилгын тухай ярьсан шиг нэг зориг байхгүй. Тэгээд яг юугаараа юу хий одоо аав ээжээрээ тэжээлсэн тийм ээ. За ер нь ингээд яваад байвал болох юм байна гэсэн тийм ойлголттой юм шиг. Аав ээжээ хараанаас салж чадахгүй л одоо амьдралаа өөр авч явж чадахгүй л яваад байгаа юм шиг одоо тэг санагдаа. Тэр яхаа өөрийнхөө амьдралч дээр ингээд бос хүмүүсийн амьдралыг харахаар аав ээжээрээ тэжээлсэн хүмүүс их байгаа юм шиг. Өөр аль хэдийн эхнэртэй болцсон, хүүхдтэй болцсон. Тийм ирчүүд байгааг хараад бас жоохон тийм ээ одоо яг өөрөөсөө хийс сураасаа бий даагаасаа гэсэн тийм сэтгэл их төржсэн юм даа. За тэгэхээр найзуудтайгаа уураад аах юм ярьчлаа. Цогоороос хаа хоол идэ та тэхөө. Тэгэл та. Сайн хоол идэцгээ. За. Ирдэг юм болтой гоё юм чи хоол сах шүү. Хоол идэх сайхан шүү. Есүс ч гэсэн хооллож ирсэн шүү дээ тий. Цогоороос явсан хоол идэх та. За. За. За энэ дэсто янз юмнууд байна. Монголын барбекю бол бас гоё юм шүү. Үнэхээр амттай. Тэгээ ирчүү заавал баяр гэхээр жоохон ууж идэл тэ арх марх уугаад яадаг штэ. Тэр архгүй бол ингээд бас тэмдэглэж болдгийм аа. Сайхан хоол унд идэл. Дижил жихэн баяр болчих юм бол та. Харин тий. Жагаах уу? Ай юу. Ганаах уу? Хоёрыг ч. Хоёрыг уу? За би юу хоёрыг авъя. Арай ихтчих гээ. Хамаа юу баярыг яаж хөндгөлж байна? Би юу гэр бүлийнхэн тагаал тэмдэлт юм доо. Хөндгөлдөг. Тий, эхнэр хоёр үүтэйг. Аа. Сайхан хоол идэл. Уу сайхан хоол идэл. Аа. Тий. Юу гэвэл гэр бүлийн цаг гаргачих. Яг баяр үеэр идэв. Сайхан байх юм байна. Тий. Юу нэг одоо 99-нд итгэдэг ирчүүд бол нэг ууж идэх нь ууж идэх юм уу савтуурах уу штэ амин сайхан. Тэгэхээр нэг асуулт байхгүй тий, тийм их асуулт байхгүй. Гэр бүлэр эсвэл сүм цудааныхаа найз өгтэй хамт тэгэл сайхан хоол идэх. Сайхан хоол идэх. Феномен үү? Феномен үүсэн тэгэл. Янз бүрийн хөгжөөнтэй янз бүрийн хөтөлбөр болсон байх тэгэл. Тий. Ирэх жил тэгэл ирчүүдийн баярыг бүр Монгол үндэснээр тэмдэглэж өгчөд гоё. Харин тийм л юм байна. 3 сарын 18-ны чинь юу ягаад таш? Яг ирчүүдийн баяр бол шээ. Цэрэг тавьсан хүмүүсийн баяр гэж. Аа харин тэгээд байсан тий. Би ч өөрөө цэрэг яваагүй ч тийгээ одоо заа заа гэж одоо. Ойд ингэж яваа тэгээд ажилт руу орцсон. Тий. Тэгэхээр одоо баяргүй болчиход байгаа юм шүү дээ. Үгээр ауди баяр хэлээ. Аа тийм бас юм байна тий. Ауди баяр гэж сайхан баяр байна шээ. Гана энэ баярыг яаж тэмдэглэж байна? Оо тэгэл. Гэр бүлэрээ л их хөвчлэн тэмдэглэн дээ. Тэгээд цуглааныхантайгаа найс. Ер нь бол тэгээд гэр бүлэрэл гэсэн тэмдэглэлтэй. Өнөөдөр ч одоо өнөөдөр одоо ирчүүдийн өдөр гэдэг байгаа шүү дээ. Тий. Тэгээд найз нөхдөдөө нийлээд бас танаас тагаа хамт